байна. 9.11 болсон. Тэг ингээл явж идэг. Тэр биш ээ, ажил хийдэг хүн. Яг тэр дээрээсээ татаас. А тэр байхгүй ч тэр хүн давхар байхгүй ч гэдэг. Сүн байгаад. Нэг ийм юм харагдаж байгаа юм уу чи. Тэг өөрх нь хүн тав. Яг одоо бүр яг шалгаад ингээд оруулдаг юм альбан байгуулах. Байвал би ормоор байна. Одоо би ормоор байна. Тэ. Тэг шалгалт өгөө. Би ийм төвшин тань та болоогүй нэгэ явуулбал яваад дахиж сураад ир. Тэгэхгүй одоо дээрээсээ доороосаа таньдаг мандиг тий. Тэнш бас. Их зөвхөн байдалтай байна. Тэнгэр очив. Залуучууд их бэлэнчлээд байгаа байхгүй юу? Их бэлэнчлээд байгаа байхгүй юу? За ээж нэрэд үгүй. Ээж нэг сайдд хэлээд үгүй. Сайд нь тэнд хэлээд үгүй гээл. Ну 70,000 авсан уу? Эх орны гişиг 50,000. Оо тэр чинь авахгүй явах үү? За. Үгүй наваа явах гэж. Гэхдээ нэг юм дэвтэр өгсөн. Тэгээд ингээд автал юм байлээ. Юу зарцуулсан? Би юу? Тэ. Утсны хэлбэр зарцуулсан. Гэтэ би энийг биднэрт биш шүү дээ. Тин орон гэргүй байгаа маш олон хүмүүст өгөөч. Нэг бол тэндээ зориул тангаал нөгөө нэг болохгүй юм а яриад биднэ. Гэтэл их сонирм байна. Би авах авахгүй гэж хэл найсан тий. Авыг их найсан шуналгүй юм байна, шуналтай юм. Одоо магадгүй артам хараад янз өөрөөр ярьцгаас тий. Шүмслэн шүмслэхгүй шүмслэхгүй. Сайн дураараа энийг авахгүй гэсэн хүн байвал тийм дансанд хийгээ тийм боддогор тий. Тийм үчи ята хүмүүс очиж. Ус өргөн 76-аар тийм тийх бах тий. Тий. Гэхдээ манай монголчууд одоо хинхэн одоо жишээлбэл мэйлэр миний хүүхд тед наста тийм өвчтэй болчиход туслаач гэдэг хүмүүс тусалдаг болсон. Тийш үү? Тийм бодлоо тий. Тэгээ одоо энэ эртний ишгээ ингээд авахгүй гэж бодож байгаа хүмүүс бол тий. Манай сан биш шүү. Уучлаарай. Тий. Тэр сайн байгууллагууд байгаа тий. Тэднийг тань болчих. Тэр чинь нэг хүүхдээ хоол болно. Нэг юм. 100,000 төгрөний хоол бидний идэж байгаа бол тийм 1,000 төгрөний хоол идэж байгаа хүүхд байгаа. Жохон нэмэлчүүл арай гоё бол тий. Тарсан амьдэрч байгаа янз бүрийн биднийг бид нар хүн гэж үзэхгүйгээр нөгөө гадуурхаад тэр хогон дээр нас маяа хүмүүс ажиллаж штеп мангаар олон ичээх дүн хөөчсэн бай Монгол хүн тий. Нас нь авчраач юм уу? Нэг бол хогны цэхийн барьж өг тэдний ажилд оролцсон л доо. Хумцрын ялгаал, шилийн ялгаал тий. Хогны тусгай үйл төртэй болоо. Тий. Гадаад чинь тустай тустай хийдэг хогны самуу байдаг шин. Тийм ялгадаг хүн цалингийн нөгөө тэнд ялгаа зогсоо хэлдэг тэгвэл тий. Тэгэхгүй хаа бид нар одоо жоохон хуучин шиг нөгөө нэг нэхгүй хажуу талаа ялд гэж дотор орж өгдөг тий. Гэвтээ ан мулчаал тий. Тий шүү. Тэр яс минь хайцсан байхгүй болчихсон. Хажуу талаа ялгаа гэхэл яах чам гэдээ муухай арчаал. Тогны мөнгө нэхэж байгаа муу гэсэн байтаа. Хоолыг цангу байхгүй бол ганц цангу өччих гээд хүртлээ. Хоолыг л өсөн. Цэг өнгөрчээ гэж аа өнгөрчөөгээс гадна байгаа тэрийг сэргээгээч л гэж. За тийм энэ ч л асуудал их вэ нөө. Хайдаг яриа дахиул тийм. Сэж явчихсан гэдэг хоноос чад баярлаа гэж. Одоо тэгээд амрыг та тийм маргааш өглөө эрт ажилтаа. Тэгээд сайхан амрыг авсан. Амар жоох хэрэгтэй юм шиг. Би хамтаа. За чи мишогтой гэсэн үү? Мишогтой? Мишогтой. Би ганцхан үжилтэй. Тэгэл амарцсан. За. А би интернет үү? Тий. За. Ховцооч солилгоо шууд хоол руу дайраад ингээй явцсан. За за манайхан. Дунтаж амрая та гэж. Би та даваачаанд ирсэн. Байдал ийм л байна. Би аваар гартаа гээд өнгөрөөд явсангүй. Бус цалууш шигс дими хийсэнгүй. Энэ бизнес хийгээд өөрийгөө болгоод давхар ээжийн мөн тижээсэн эцгийн ачааг хариулахар ингээд явж байгаа. Ийм л нэг залгуун гэж. Тэгээд энэ хүнийг төрөөж өсгсөн эцэгтэнч баярламаар юм байна. Мөн хамгийн гол нь хүний хөлгөө сайхан сэтгэлээр үлдгэдэж аван үдэ зэрэгтэй болгосон прутер гэдэг энэ хүнд баярлах хэрэгтэй юм байна. Тэгээд хүн дэм дэмэндэ гэж
тэр хүн энэ хүний үдээж хэрэгтэй авчирсан болохоор одоо ингээд сайхан олондоо өнгөлөгдөд аавараа овоглоод ингээд сайханд явж ингээд бид өгөн чинь аац сайхан дэрсэр хондох шарал өглөөний га цайг одоо бэлтжи. Сайхан амар ташаа. Ат. Та монголчууд ч өглөө босоод суудаг одоо сүүлийн үед босоод зүү суудаг болоод байгаа миний хөшөө явах уу? Аа яг сүүгээ та хоолын дандын тавчаа тийм ээ. За. За сайхан руу. Хоо сайхан байна. Хэрэг хэдэн нэг орс маягаар л байдгийн шүү дээ энэ монгол. За одоо төлөвлөгөөний дагуу слайдад үлдэх юм даа одоо. Өөртөө ажилласан ажлаа тэгээд эстрэнд оруулах гэх та. Яг үгүй шүү. Өглөө болгон суух уу хот байна гэсэн. Тэгвэл юм махлаг байгаа шинж тэмдэгч гэх юм уу. Хаалтанд сайн шиг байна. Өстрэл өрөөний бол таалагдсан байл. Аа тийм. Монгол маягаар гоё дот юм тий. За тэгээд одоо найз энэ чөтөд гээд ажил руугаа хөтлөе дөө. Татанас ч гэдэг Монголын үүр цай бас одоо тэгээ байнга л зурагтай л одоо Монголын гэл ирээдүг харуулсан залуучууд гоё нэвтрүүлэг хийж байгаа. Тэгвэл одоо баярлалаа. Манайд ингээд зорж ирсэн бас баярлалаа. Зихэд хөл төр зогсч юм. Ер нь бас ихтүүлч юм. Дараа нь гэр бүлтэй зэгтэй жад байгаа. Ямар ч зориггүй хүмүүс хоорондоо суучаад дараа нь нөгөө нэг хатмуудаа муултаа талууд шүү дээ. Хажууд нь байцаад ажилгүй те нэг юм байцаад хатмуу байнг өглөө тэгэхээр нөгөө хатам ани муу нэрт болцгоо гэдэг. Тэр маань юуны хавхлаар өөрөө хөдлөмлөөгөө бэлэнчлээд байгаа хинч дургүй шүү дээ. Тэгэхээр бие зас дараа нь дээ зас тийм ээ. Тэгээд төрлөгөөр гэдэг нэг сайхан өвөн тэр дээ. Хинч юм болоод ирэвдгийг. За төрлөө орно. Аа төрлөө орно гэж яриад үгүй зүгээр. Төр гэдэг нь одоо энэ төрийн бас байгуулгаар сайхан. Төрийн бас гэдэг нь л аа. Төрлөө. За төрлөө. Гэт. Би ч гэдэг төрлөөс. Өглөөд ажиллах. За. Та байлаа гээд дахиад хонж уулддаг бол дахиад хонж уулна шүү манай. За ямар ч гэсэн хоносонд баярлалаа. За. Тэгээд хурд үнтээс очих хөөхтэй болоорой. За тийм яг үгүй. Дараа гэр бүлтэй болохоор чи ирэх шүү. За баярлалаа. За. За амжилт. За. За. Oh,